За та бүхэндээ бас нэг мэдээлэл хүргэе. Өнөөдөр Монгол улсын ардчилсан нам бас бүл нэмжээ. Ер нь аливаа нам гэдэг чинь өөрөө иргэдийн үжил санааны байгууллага хамтран нийлж олуулаад болж ивэл улам хүчтэй болдог. Олуулаа болж ивэл үндсийн шинж чанар гарч ирдэг. Намыг улс төрийн нам гэж одоо бид нүгд бас батнууд итгэдэг. Тэгэхээр энэ удаа бас Монгол улсын хурлын гишүүн Сайнхүүгийн Ганбаатар гой бас улс төрийнхөө сонголтыг хийж ардчилсан намын гишүүнээ гишүүнээрээс ч батлагыг сая бид нар бас гардууллаа. Ерөнхийдөө Ганбаатар гишүүнийг ер нь Монголын ард түмэн тэр тусмаа би бас хувь хүнийхээ хувьд ер нь бол дандаа өнгөрсөн түүхэн үгээрээ нүш өнгөрсөн түүхэн дандаа ард иргэдийнхээ талд байж ирсэн, хөдөлмөрчийн ангийн талд байж ирсэн. Тэр тусмаа уул уурхаан баялаг гэдэг зүйлийг энэ бол ард иргэдийн оролцоотой, ард иргэдийн өмч хөрөнгө, ард иргэдийн олуулаа бас хүртэх ёстой юм байгалийн баялаг гэж үздэг хүнийхэн хувьд бас энэ бол ерөнхийдөө ардчилсан намын бас ард түмнийхээ төлөө байдаг энэ ардчилсан намын үзэл санаатай нэг хүн гэж үздэг. Бодлого чиглэлэн ч гэсэн дандаа эрх чөлөө, чөлөөт байдал, нээлттэй нийгмийн талд байнга дуурсаар ирсэн юм Сайнхүүгийн Ганбаатар гишүүнийг ардчилсан намын гишүүнээр тэр тусмаа улсын хурлд ардчилсан намын бүлгийг бас бүл нэмэх боломжтой болгож байгаад нь ардчилсан намын удирдлагууд бас их талархам хүлээж авж байгаа. Ингээд та бүхэндээ бас улс төрийн ийм эр зөрөгтэй сонголт хийж манай намд гишүүнээрээс ч байгаа Ганбаатар дарга Ганбаатар гишүүндээ бас маш их баярлалаа. Тэгээ Ганбаатар гишүүн та бас нийт танд ч хүлээж. Цогтгүрэл даргад баярлалаа. Та бидний нэгтгэлийг нэг том дайсан цаанчин байна. Та бидний нэгтгэдэг нэг том эрх ашиг Монгол оронд байна. Уул уурхайн баялаг тэр дундаа Монголын ард түмний төрийн өмч оюу толгой таван толгой эрдэнэ гэсэн уул уурхайн баялаг дээр сандал суучаад хамт садахгүйгээр Монголын ард түмний ажлын байртай болох сайхан амьдрах боломжийг хулгай хайж байгаа бүлэглэл өнөөдөр ирэх барьжээ. Энэ уул уурхайн дээрэмчдийг зогсоохгүй бол Монгол орон цаашаа хүнд байдалд орох нь байна. Миний хувьд 17 жил тэмцэж ирлээ. Монголын ард түмэн намайг хайрладаг. Сайн тэмцэгч гэж урам өгдөг. Одоо сайн тэмцэгч хангалттай биш ээ. Сайн ялагч байх ёстой. Сайн үрдүн ард түмэнд авчрах шаардлагатай байна. Үүний төлөө Монгол ардын намаас эрх баригчнаас бусад бүх сөрөг хүчнүүд нийлж нэгдэж хамтарч ажиллах шаардлагатай байна. Үүний тулд би энэхүү сонголтыг хийлээ. Оюу толгой дээр сүүлийн хэдэн сар Монголын ард түмэн эрх баригчдаас бусдын бүгд нэгдэж хамтарч ажилласан учраас үр дүн гарсан. Засгийн гадрын ерөнхий сайд шийдвэр гаргаж дөнгөж өнөөдөр Нью-Йорк, Лондонгийн шүүхэд оюу толгойн хариу нэхэмжил, сөрөг нэхэмжлийг Монголын ард түмнийг хамгаалах, эрх ашигын хамгаалахаар маш сайн сөрөг нэхэмжил гаргаж чадлаа. Энэнд засгийн газартаа шаардаж, шахаж, учирлаж, гуйж, талбай дээр өлсөж, даарч зогссон олон Монгол ахын дүүс маань хамтдаа ажилласан. Бид одоо өнөөдөр хамтрах шаардлагатай байна. Та биднийг нэгтгэдэг нэг том уул уурхайг сандалаас суутсан эрх баригч бүлэглэлийг байранд нь тавих шаардлагатай. Ерөнхийлөгчийн сонгуулиар ялцсан юм шиг сэрэм зүйлээд явж байгаа Монгол ардын намын удирдлагуудаа ард түмний сонголтоор ялалт авчирдаг болохоос биш, луувар хулгай дээрмээр ялалтыг авдгуумаа. Ард түмнээс гуйж авдیں۔ Тэрийг мөнгөөр зодож, албан тушаалаар зодож авдггүй юм. Дээр нэмээд ерөнхийлөгчийн сонгуулиар энэ уул уурхайн баялагийг дээрэмдсэн эрх баригчдад хазаарлах хэрэгтэй байна. 24 оны сонгуулиар ардын намаас бусад сөрөг хүчнүүд нэгдэж хамтарч ялалт байгуулснараа Монголын ирээдүй гэрэл гэгээтэй болов. Үүнийг Монголын ард түмэн хүсэж байгаа, бидэнд найдаж итгэж хүлээж байгаа. Бид хамтдаа ялна.
За баярлалаа. Ингээ Ганбаатар гишүүнийхээ улс төрчийнхэн сонголтонд одоо баярлалаа. А бид бүгдийн хамтын улс төрийн ажил цаашаа улам өндөрт улам амжилттай явах, улс төрийн намын хувьд амжилт гэдэг бол улс төрийн альваас сонгуулиудад л амжилттай оролцох. Тэгэхээр яг өнөөдрийн нэг намын туйлширсан, дарангуулсан нэг тийм эцэг намын байр суурин дээр өөрснийгөө тавьж томьёолж бус тэр бодлогыг бодож байгаа энэ эрх баригч хүчний эсрэг бас бүгдээрээ нэгдэж нийлж тэмцлийн бас ихний том шан татаж өгж байгаа Ганбаа гишүүндээ баярлалаа. За амжилт хүсье. Төгсөл дараа та баярлалаа. Одоо ингээм хамтарч зүтгэнэ. За баярлалаа.